За баярлалаа. Маш товчхан асуулт асууя. Энэ гишүүд өргөн барьсан хуулийн төсөл, засгийн газрын өргөн барьсан хуулийн төсөл хоёр хоорондоо уялдж байгаа үсттэй. Одоо ажлын хэсгээс оруулж ирж байгаа нэмэлт өөрчлөлтүүд саналууд бол гишүүд өргөн барьсан хуулийн гол гол санаануудыг тусгаж чадж байгаа юу? Нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ мянганы сорилтын сан Улаанбаатар хотын усны хангамжийн асуудлыг шийдвэрлэх гээд нэг том судалгаа хийлгэж ирсэн юм байна. Тэгээд тэр судалгааг нь уншиж яхад ерөөсөө гол дүгнэлт бол Монгол улсад энэ усны менежмент одоо тийм цогц хэлбрээрээ хийгдэхгүй байна. Усны менежмент алдагдсан байна. Энэ менежмент төлбөр тооцооны асуудал, энэ усны бодлогыг цэгцлэх одоо гарцаагүй шаардлагатай байна гэд бодлогын хэд хэдэн тийм зөвлөмжүүд өгч ирсэн байлээ л дээ. Тэр зөвлөмжүүд одоо манай энэ хуулийн төсөл бүгд тусгагдаж чадж байгаа юу? Ялангуяа сайн ажлын хэсгээс орж иж байгаа саналууд дотор мөн засгийн газраас өргөн баригдсан хуулийн төслүүд дотор энэ тэр бодлогын гэж алдаа гэж яриад байгаа зүйлүүд нь засагдаж чадж байгаа юу? За баярлалаа. За ажлын хэсгийн ахлагч Батэрдэнэ гүшүүн хариулт өгөх өндөр засгийн газраас өргөн барьсан төсөл гишүүдийн өргөн барьсан төсөлтэй хэр уялдаж байгаа вэ гэдэг. Тэр та ажлын хэсэг ахлаж байгаа тийм. За Батэрдэнэ гүшүүн тайлбар өгч. Дараа хоёр дахь асуултанд нь ажлын хэсэг хариулаа. За засгийн газраас өргөн барьсан энэ хуулийн төсөл дээр бас нэлээд нэгтэлж хадсан. Ер нь бол яг зүгээр бас засах хэмнэл зүйлүүд бол нэлээд байна. Гишүүдээс тавьсан саналын хүрээнд за тэр бодлогын менежментийн асуудал, усны менежментийн асуудал, тэрийг задлах, за тэгээд бодлого гэж юу байх юм, засгийн газараа ямаа асуудал байх юм, за их хурал юун дээр яам дээр болоод агентлаг дээрээ бол ямар асуудлууд энэ авахын эдгээр бас нэлийн зөвлөд байна. Гэхдээ энэ нөгөө нэг хөндөөгөө асуудлыг бид нэр хөндөх хэрэггүй болчиход байгаа юм л да. Гол асуудал маань. Тийм болохоор зөвхөн засгийн газраас оруулж ирсэн энэ хүндсэн асуудлынхаа хүрээнд л бид нэр энэ ажлын хэсэг сая ажиллаад оруулж ирж байгаа. Ер нь бол удирдамж өгөхдөө бол цаашдаа бол дахиж одоо оруулж ирэх нийт хуулийн дээрээ бас тодорхой заалтуудыг оруулж ирэх. За дээрэс нь өнөөдрийн хилцж байгаа энэ агентлаг маань орон нутгийн хэмжээнд ямар хөлтэй байх юм бэ? Тэр гүйцэтгэж байгууллагууд нь ямар байх юм? Тэрийг өөрсдөө томилдог байх, зарчмын дагуу тэдэнд удирдамж өгдөг байх гэсэн энэ хэдэн зарчмууд нь бол бас алдаад өөрөөр хэлбэл доороо хүлгүү болж нэг орж ирэх нэг тийм зүйлүүд харагдаад байгаа юм а. Энийг бол гишүүд бас хилээд байгаа. Тэгэхээр энийг энэ удаадаа бол агентлагаа байгуулад ерөнхий одоо зарчмынхаа дагуу үйл ажиллагаа нь явах хугацаанд буцаж татаж орж ганц нэгэн заалтан дээр бол засвар оруулах зүйтэй юм уу гэсэн байдлаар харж байгаа. За хин хариулах ажлын хэсэг мегмар дараа хариулах уу? За мөн хэрэглэгч өнөө асуултанд хариулт авах уу? Тэ. За мөн хэрэглэгчийн асуултанд хариулъя. Мянганы сорилын сангийн одоо төсөл хэрэгжихээс өмнө олон тооны судалгаа хийсэн. Энэ олон улсын байгууллагууд ийм олон судалгаа ихтэй усны засаглал оновчгүй байна. Усны талаар одоо төрөөс мөрөнд хариу үйлдэлгүй суул байна. Салбар дундын асуудал давхарсан хийцэн асуудал байна. Ер нь усны засаглалыг оновчтой болгох шаардлагатай гэсэн ийм судалгаа гарсан. Мянганы сорилын санд бол 3 одоо компакт гэрээнүүд 3 ажлыг хийж байгаа. Нэгдүгээр Улаанбаатар хотын ус хангамжийг газрын дахь усны нөөцийг ашиглан нэмэгдүүлэх. Хоёрдугаар төв зөвлөлгүй байгууламжаас гарс усыг цэвэршүүлж одоо эргүүлэн ашиглах. Дулааны цахилгаан станцуудад өгөх. Гуравдугаар усны зөөлөн дэдвч уу усны засаглал усны уян дэдвчийг одоо бэхжүүлэх гэсэн юм. Тэгээд энэ мянганы сорилын сангийн 3 дахь төслийн хүрээнд бол одоо энэ усны агентлаг усны бодлого хамтран хэрэгжиж ажиллана. За Батамор гүшүүн. За усны агентлаг байгуулах чиглэлээр орж ирж байгаа саналыг бол дэмжиж байна. 12 онд усны агентлаг байгуулна гэдэг 12 онд татан боолгочдаг. Үндэсний хороогоо 14 онд татан боолгочдаг. Тэгээд ямар үндэслэр эдгээр ингэж татан боолгосон юм бол вэ? Нэгдүгээр асуулт энд хариулт авъя. Хоёрдугаарт нь энэ гадаргын усыг одоо ашиглах чиглэлээр сая бас манайхан асууж байна л да. Гадаргын усыг ашиглах чиглэлээр одоо энэ хоёр хөштэй 10-15% нь бол нөөцлж авч үлдэж болдог юм байна л да. Тэгэхээр энэ хөв цэвэрэн байгуулах энэ Монголын ус чирээс
сэлэн гэдэг нэг савнд багтаад байгаль цутгчдаг уснаад энэ зүүн тийшээ явж байгаа нь бол хэрлэн гол цутгтаа тэр далайн нуур гэдэг рүү явчихдаг. Монгол улсын өөрөө газрын хагалбардаар байдаг, тогтдоггүй. Бус бүх улс нь ингээ гадагшаа гараа явчихдаг. Тэгэхээр энэ хагалбардаар байгаа улсуудын энэ гадар газар одоо өөрөө энэ улс өөрийнхөө экосистемийг үрдүүлэх шиглэлээр ямар бодлого, ямар судалгаа шинжилгээ хийх гэж байна. Энэ ямар хугацааны дараа одоо манайх энэ хуурайшилт үүсэх энэ тодорхой ер нь хязгааргүй юм гэж байхгүй шүү дээ. Бүгд хэмжээтэй шүү дээ. Энэ экосистемд одоо учрах эрсдлүүд одоо хэдийнээс эхэлж үүсэхээр ийм судалгаанууд одоо байна. Ийм хоёр дахь асуудал. Гурав дахь асуудал одоо энэ гадаргын усыг ашиглах хэрлэн говь, орхон говь гэдэг ингээд төслүүд одоо баахан яригчээс. Одоо энэ дээр бас нилийн их мөнгө зараад судалгаа шинжилгээний ажил хийх цаг. Энэ бол таг болцсон уу? Юу болсон бэ? Усны агентлаг байгуулж байгаа нь бол зүйтэй. Энэ ой агентлаг байгуулах хэрэгтэй. Монгол улсын 1.5 сая хавтгай дөрвөлжин километр газрын 8-9% нь ой мод эзэлдэг гэдэг. Манайхан ой модыг одоо хамгаалаад зүгээр ингээ хараа суугаад байгаа их сайхан хамгаалж яах гэж үздэг. Тэр хаягдлыг ашиглах хэрэгтэй шүү дээ. Тэр хавтан гэдэг, тэр химийн